За сайн байцгаана уу. За энэ одоо Монгол улсад нэр аимшигтай аллага ямар их гарч байна. Саяны мэдээ сонслоо. Арайчтай нэр ямар нийгэмд амьдраад байна. Энэ үр хөвгтүүдээ яах вэ? Тэ? Арай дэндүү юм а. Энэ араатан энэ сэтгцээ өвчтөй гаруудаа тусгаарлаач. Юу гэсэн үг юм бэ? Чин бүхэл бүтэн мал нядалж байгаа юм шиг ингээ бүхэл бүтэн одоо тэр нялх охиныг ээжийн урганд байгаа хүүхдтэй ингээ хөнөөцсөн байх юм. Энэ цаазын ялаас эргээлтэй. Одоо бид нар энэ татрын мөнгөөр одоо тэгэл тэр хүн алж ингэж одоо өчнөө ийм зэрлэг тэ хүн амныг хэрэг 2-3 хүний амьд өрцөн нөхдүүдийг 25 жил одоо тижээх юм уу? Бидний татрын мөнгөөр зүгээр цаазын ялаас эргээл гэж хэлмээр байна. Ийм араатангуудыг зүгээр захаас нь цааслаад одоо энэ хар тамхи хэрэглэж байгаа, хар тамхи зөөж байгаа тэ насаар нь хордог хүн амны хэрэг хийж байгаа энэ хүчирхийлэл үйлдэж байгаа нөхдүүдийг шууд цаацалдаг байх хэрэгтэй. Чи бүрнээр ой тоонд багтах араас нь одоо нэг өдөр болгон нэг муу юм сонсогддог боллоо шүү дээ. Ийм цөөхөлөө байж иж айтайхан хууль гаргаад батлаад ингээд ард иргэдтэй амар халттай юм хууль баталсан. Дээгүүрээ дарга нарт үйлчлэлдэггүй. Тэ? Тэгэд энэ араатангуудаа нэг цэгцлээд сэтгцээ өвчтөнгүүгээр нь ялгаад өвчтөөгүүдийн тэр шар хаданд нь тусгаарлаад ингээ байхгүй нөө айлыг бүр бүтэн сүрүүлж штэ хүний амнаас ямар аимшигтай юм бэ нэр. Гэхдээ одоо энэ хүмүүс энэ нэг ингээ хүн алаад ингэж тэгчгээл ингээл өнгөцгөн хараад өнгөрнө. Энийг өөр дөрөө бодоод үзцгээ. Тэ надаа ийм тохиолдол яах вэ? Миний охин өөрийг ингэчүүл яах вэ? Эхнэрээ маань ингэчүүл яах вэ? Нэг охинтойгоо ингээ үлдүүл би яах вэ гэдээ өөрсдөн дөрөө бодоод үзтээ. Аимшигтай гоостэй. Юмыг өрөөсөө энэ дандаа өөртөө харьцуулж бодох хэрэгтэй. Тэгжээч өөрийнхөө амьдрал дээр авцарч нааж төсөөлж бодож ин чинь хүн ямар аимшигтай гэдгийг ойлгоно. Зүгээр ингээ хараад өө ингэсэн байд тэгсэн байна гэдээ өнгөрөх биш шүү. Эн чинь бүр аимшигтай хэрэг байгаад шүү дээ. Бүр хэлхүүг алгаа аимшигтай юм аа нэр. Энэ араатангуудаа тусгаарлаач. Энэ сэтгцээ өвчтөө энэ бэлгийн донтоо ийм нөхдүүдөө бүгдийг тусгаарлаач. Жохон дэг татвар хэрэгтэй штэ энэ. Зэрэгтч тэр эрэмб дараа байх ёстой. Тэ? Ирчүүдч байх ёстой. Амар адгууснууд ингээд бий болж штэ олноороо. 16 настай охиныг аллаа. Одоо жирэмсэн ихийг охинтой нялх 3 настай гинөө 4 настай охинтой ингээд хөнөөчлөөж юу гэсэн үг вэ? Гэхдээ дандаа ингээд алаад хятад бүгдийн дуусны дараа ингээд хариуцлага тооцоод яах юм бэ? Өмнө нь энэ ял малаа хууль муулаа жоос айтайхан болголдоо ч. Өвчтөө гаруудаа тусгаарлаа та. Амар юм аа нэрээ. Дөрөв хүүхдүүдээ яах вэ бид нар одоо? Ийм аимшигтай нийгэмд ийм цөөхөлөө өжөж ийм аимшигтай нийгэмд өсөж штэ. Тэ? Хэн хаанаас ч орж ирээд хаанаас ч гарч ирээд шүн орой өдөр гэлтгүү гэрээсээ гарах оронд л ингээ хүүс тэмтэрч штэ. Удан угсаа гарна. Энэ дээгүүр дарга нар нэг юм бодооч өөй. Амьдуу. Нэг л хууль ярьсан баг нар өөрсдөнд нь хууль үйлчилдэггүй. Хөрсөн дээр буусан хуультай бол л доо. Жохон юм өөрчлөөд болчих штэ. Тэгээ одоо ингээл өчнөөр нь хятад халаал өгдөг 25 жил насаар нь ингээл одоо
бидний дотрын мөнгөөр насаар нь тэр алуурчин тэжээх нь шүү дээ. Олон түмний нүдэн дээр цааш нь харуулж ээж энэ олигарх, энэ Монгол улсыг томч дээрэмдээд байгаа, энэ алж хятаад байгаа, энэ хүчирхийлэл үйлдээд байгаа, гач донтонгуудаа энэ хар тамхи оруулж ирээд хэрэглээд мансуураад ийм аллага үйлдээд байгаа тий. Бүгдийг олон өмнө нүдэн дээр цээрлүүлэх хэрэгтэй. Тэгжээж энэ нийгэмж өөрчлөгдөнө. Тий.